За та бүхний өнөөдрийн амар амгалан айлтгая. Эрүүл мэндийн яамнаас одоо ээлжит коронавируст халдвар буюу COVID-19-ийн талаарх мэдээлэл эхэлж байна. За өнөөдрийн өчигдрийн бид нар мэдээлэл өгснөөс хойш 24 цагийн хугацаанд бол дэлхийн одоо 117 оронд бол өвчл бүртгэгдсэн байна. Тэгээд Иран, Испани, Швейцар, Норвег
одоо гих орнуудад бол өвчлөл нэлээд эрчтэй тархаж байна. За ингээд та бүхэн мэдж байгаа өнөөдрийн одоо 00:25 цагт бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо байгууллагаас энэ одоо коронавирусын халдварыг бол дэлхийн нийтийг хамарсан цар тахлаа гэж ингээд зарлалаа. Тэгэхээр цар тахал гэж юу юм бэ гэдэг одоо тодорхойлолт байдаг. За энэ нь бол ямар нэгэн халдварт өвчин дэлхийн ихэнх улс орныг хамран өргөн хүрээтэйгээр тархахыг цар тахал гэж хэлдэг. Одоо ийм байдаг юм аа. Тэгэхээр сүүлийн 100 жилийн хугацаанд бид нар 4 одоо цар тахалтай тулгарч дэлхийд дахин бол тулгарсан. За энэ нь гол төлөв дандаа томоогийн одоо цар тахал байлаа. За хамгийн сүүлчийн одоо цар тахал гэвэл 2009 оны буюу одоогоос 10 жилийн өмнөх томоогийн А хүрээний H1-ийн N1 буюу хүмүүсийн дунд гахайн томоо бол бас дэлхийн нийтийг хамарч цар тахал хэлбэрээр гарсан. За 1918 онд бол одоо дэлхийд дахинд хамгийн олон хүнийг өвчл эндэгдэлд хүргэсэн одоо Испани одоо томоогийн цар тахал бол хамгийн одоо өндөр одоо цар тахал гэж одоо дэлхийн нийтэд бол үнэлэгддэг ийм байдаг юм аа. Гэхдээ Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас цар тахал гаргасныг одоо зарлах хэдэн одоо шалгуур үзүүлэлтүүд байдаг. Энэ өвчлөлийн одоо байдал бол цаашдаа ер нь нэлээд одоо ноцтой болох ийм одоо хандлагатай байгаа учраас цар тахал гэж зарласан. Гэхдээ энэ цар тахлын өвөрмөцнийг онцлог гэвэл одоо коронавирусээр үүсгэж байгаа анхны цар тахал. За хоёрдугаар онцлог бол энэ одоо цар тахлыг бол бас хяналтандаа авч болно гэдгийг одоо харуулсан цар тахал. Яагаад гэвэл бүгд найрамдахад ард улс бол энэ одоо томоогийн энэ коронавирусын одоо халдварыг бол хяналтандаа одоо авч чадж байна. Тэгэхээр энэ цар тахлыг бол бид нар эхэлж зарлж байхдаа бас нэг давхар үзүүлэлт нь хяналтандаа авч болох юм а гэдгийг одоо үзүүлсэн ийм өвөрмөц онцлогтой цар тахал. За энэ цар тахлын үед бол одоо бид нар айдас түгшүүрт автаад одоо ийм байдал бол үүсгэж болохгүй. За яагаад цар тахал хэмбэр нэгдүгээр бид нар бүх одоо салбарууд, дэлхийн улс орнууд, олон улсын байгууллагууд бүгд хамтдаа эв нэгдэлтэй энэ өвчний эсрэг тэмцэх бүх анхаарлыг одоо хандуулж байна гэсэн үг. Гэхдээ цар тахлын үед бол эрүүл мэнд хүний одоо амнаас эрсдэж өвчлөдөг учраас эрүүл мэндийн байгууллага бол толгойлон энэ цар тахалтай тэмцэх, сэргийлэх арга хэмжээг бол мэрэгжлийн удирдлага арга зүгээр одоо хангаж явдаг. Ийм одоо өвөрмөц онцлогтой. Ийм учраас бас хүмүүс хэтэрхий одоо айж сандраад байх шаардлагагүй. Энэ цар тахлын гол авах арга хэмжээ бол нэгдүгээрт өвчтөн буюу энэ халдварыг эрт илрүүлэх. За тэгээд онцлох, эмчилгээ хийх, дархалтыг одоо таслан зогсоох, дархалтыг одоо хянах гэсэн ийм үндсэн 4 үүргээ одоо хэрэгжүүлэх ёстой юм аа. Бид ч одоо энэ бас хугацаанд 2 сар гаруй хугацаанд бол яг энэ одоо арга барилаар энэ бэлэн байдлаа бол хангаж бол ажиллаж исэн. Тийм учраас бид нар эрүүл мэндийн яамнаас иргэддээ хандаж хэлэхэд нэгдүгээрт хэтэрхий одоо их айдас давтаж төгшүүрийн байдалтай болж одоо дархлаагаа унгааж болохгүй. Ингэх юм бол энэ өвчнөд эрсдэл өндөр болно. За хоёрдугаарт нь цуу ярианд итгэх, цуу яриаг тараах ийм одоо байдал болгож болохгүй. За гуравдугаарт нь одоо ч гарч байгаа эрүүл мэндийн салбарын болон бусад одоо байгууллагын авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээг мушгин гойвуулах, хит мэдэм хийрэх ийм одоо арга хэмжээг авч болохгүй. За бид нар бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийн дагуу шинжлэх ухаанч, нотлогоонд суурилсан ийм зөвлөмжүүдийг бол энэ өвчил гарсан цагаас эхэлж өгсөн. Одоо ч энэ байдлаа бид нар үргэлжлүүлэн явагдана. Гэхдээ Дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон тухайн одоо өөрөөр оронд гарч байгаа өвчлөлийн онцлогоос шалтгаалаад цаг одоо үеийн байдал зөвлөгөө бол бас өөрчлөгдөж байгаа гэдгийг бас та бүхэнд хэлмээр байна. Жишээлх юм бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас эрсдэл бүлэгт өндөр настан буюу одоо 60-аас дээш насны хүмүүсээ гэж ярьж байсан бол өнөөдрөөс эхлээд 40-оос дээш насны хүн бол эрсдэл бүлэгт орлоо. Тийм учраас 40-оос одоо дээш насны хүмүүс зориулсан тусгай зөвлөмжүүдийг гаргаж байна. Энэ мэтлэн одоо бас зөвлөмж, зөвлөгөө, үйл явдал бол бас өөрчлөгдөж байгаа. Энэ бүхэнд бол тохирсон шинжлэх ухаанч, нотлогоонч одоо ийм арга хэмжээг бол бид нар авнаа. Гэтэл хэтэрхий мэдэм хийрэг, цэцэр хийлэх, хүмүүсийг буруу зүйлд уриалах, буруу зүйлээ одоо үнэмшүүлэх гэж өөрийнхөө зөв мэд зүтгэх ийм одоо
одоо хүн байгууллага бол гарч байж болохгүй. Энэ бол эрүүл мэндийн яам, дэлхийн эрүүл мэндийн байгууллага, дэлхийн нийтийн авч байгаа жишгийн дагуу сургамжин дээр үндэслэн бүх үйл ажиллагаа явуулж байгаа гэдгийг та бүхэндээ дахин хэлхийг хүсэж байна. За ингээд дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо энэ өвчлийн талаарх мэдээллийг дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ажилтан Ариун Туяа та бүхэнд танилцуулнаа. Сайн байцгаана уу. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын 3 сарын 10-ны мэдээгээр дэлхийн 117 улс нутаг дэвсгэрт COVID-19 халдварын нийт 118,326 тохиолдол бүртгэгдсэн. 24 цагийн дотор дэлхийн хэмжээнд 280 хүн нас барж, нийт нас баралтын тоо 4,292 болсон. Шинээр Болив, Ямайка, Буркина Фасо, Конгогийн бүгд найрамдах улс орон нутаг дэвсгэрт COVID-19 халдвар бүртгэгдсэн. Бүгд найрамдах Хятад ард улсад 31 нас баралт шинээр бүртгэгдсэн. Нас барсан тохиолдол 22 болсон байна. Солонгос улсад 242 тохиолдол шинээр бүртгэгдэж, нийт 60 хүн нас барсан. Италид 977 тохиолдол шинээр нэмэгдэж, нийт тохиолдол 10,149 болж, нас барсан хүний тоо 631 төрлөө. Иранд 881 тохиолдол шинээр нэмэгдэж, нийт тохиолдол 8042, нас баралт 354 болсон. Сүүлийн 2-7 хоногт бүгд найрамдах Хятад ард улсаас бусад улсад бүртгэгдэж байгаа халдвар 13 дахин нэмэгдэж, халдвар гарч байгаа улсын тоо 3 дахин нэмэгдлээ. Ирэх 7 хоногудад тохиолдлын тоо, нас баралтын тоо, улс орны тоо улам их нэмэгдэнэ гэж үзэж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ерөнхий захирал доктор Тедросын хэлсэн үгэндээ хэлсэнчлэн халдвар тархаж буй хурд хүндрэл болон зарим нэг улс орон халдварыг хязгаарлах тогтоом барих арга хэмжээ авахгүй байгаад харамсаж байгаагаа илэрхийлсэн. Ийм учраас нөхцөл байдлыг үнэлээд COVID-19 халдварыг цар тахлын шинжтэй гэж тодорхойлсон байна. Цар тахал гэж тодорхойлсноор Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын эрсдлийн үнэлгээ, авч байгаа арга хэмжээ болон улс орнуудын зүгээс хийх ёстой арга хэмжээ өөрчлөгдөхгүй. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас улс орнуудад яаралтай бөгөөд шийдэмгий хариу арга хэмжээ авахыг өдөр тутам сануулсаар байна. Нийт тохиолдлын 90 гаруй хувь нь 4 оронд гарч байна. Энэ 4 орноос бүгд найрамдах Хятад ард улс, бүгд найрамдах Солонгос улсад халдварын дэгдэлт бол эрчимтэй буурч байгаа. Дэлхийн 81 улсад халдвар одоогоор бүртгэгдээгүй, 57 оронд 10-аас цөөн тохиолдол мэдээлэгдээд байна. Цар тахлын явцад бүх улс орон нөлөөж үйл явдлыг өөрчилж болохыг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас давтан мэдгэгцээр байгаа. Улс орнууд халдварын тохиолдлыг эрт илрүүлж, лабораторийн шинжилгээ хийж, эмчилж, тусгаарлаж, хавьтлыг нэг бүрчлэн судалснаар анхны тохиолдлыг голомт болохоос сэргийлж, голомтыг цаашдаа хүн амын дунд хяналтгүй тархаас сэргийлж чадна. За баярлалаа. За баярлалаа. Ингээд энэ COVID-19 халдварын одоо бас дэлхийн улс орнуудад бас өөр хэлбэрээр авч байгаа арга хэмжээ нэг хэдийгээр нэг боловч бас тухайн орны онцлог тохирсон өөрөөр янз бүрийн арга хэмжээ авч байгаа. Энэ талаар манай гадаад харилцаа хамтын ажиллагааны хэлтсийн дарга Янжмаа та бүхэнд мэдээлэл хийнэ. За сайн байцгаана уу. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас шинэ коронавирус халдварыг пандеми буюу цар тахал хэмээн нэрлсэн. За бас үүнтэй холбоотойгоор мөн өчигдрийн байдлаар дэлхийн улс орнуудад ер нь халдварын нөхцөл байдалтай уялдуулан олон төрлийн хязгаарлалтын арга хэмжээнүүдийг шинээр авах мөн өмнө нь авч хэрэгжүүлсэн хязгаарлалтын арга хэмжээнүүдэд өргөгдөх байдалтай байна. За тухайлбал юм бол Америкийн нэгдсэн улсад нийт 24 мужи улс нь бол энэ онц байдлыг зарласан байна. За тэгээд энэ 7 хоногийн баасан гаригаас эхлээд Америкийн нэгдсэн улсаас Европыг зорих, Европоос ирэх бүх зорчигч тээврийн хөдөлгөөнийг 1 сарын хугацаатаагаар зогсоох шийдвэрийг ерөнхийлөгч Трампын засаг захиргаанаас ийм шийдвэр гаргасан байна.
За энэ хязгаарлалтад гагцгүй Их Британи, Умард Ирландын нэгдсэн вант улсын зорчигчид болон ер нь бараа тээвэр, ачаа тээврийн ачаа тээвэрт энэ хязгаарлалт үйлчлэхгүй бусдаар бол бүх зорчих хөдөлгөөнийг 1 сарын хугацаатай хязгаарлаж байгаа юм байна. За мөн Европ төвд халдвар олон улсад өргөн хүрээнд тархаж байгаатай холбогдуулан Германы агаарын тээвэрлэгч томоохон компани болох Lufthansa энэ сарын 29-ноос эхлэн 4-р сарын 24-нийг дуустал нийт 23,000 гаруй нислэгээ цуцалж байгаагаа мэдэгдсэн. За энэ цуцлагдсан нислэгүүд бол Европ төв дотор Аз твийг чиглэх нислэгүүд мөн ойролт орондын чиглэлийн нислэгүүд багтаж байгаа. Цаашдаа ч нислэг суслах үйл ажиллагаагаа үргэлжлүүлж болзошгүй гэж мэдэгдсэн байна. За мөн манай өмнөд хөрш бүгд найрамд хятад ард улсад бол халдварын тархалтыг тууштай бууруулж амжилттай ажиллаж байгаа ч гэсэн гадаад улсуудаас шинэ халдварын тохиолдол зөөвөрлөгдөн орж ирж байгаа тохиолдлууд бүртгэгдэж байгаатай холбогдуулан Бээжин хотын засаг захиргаанаас олон улсын нислэгээр тус хотод хүрэлцэн ирж байгаа зорчигчдод тавих хяналтыг улам чангатгах шийдвэр гаргасан байна. Тухайлах юм бол өнгөрсөн 7 хоногт гэхэд 6 тохиолдол гаднаас зөөвөрлөгдөж ирсэн ба тэдгээрийн 5 нь бол Итали улсаас, нэг нь Америк нэгдсэн улсаас зөөвөрлөгдсөн гэсэн мэдээллийг тус улсын эрүүл мэндийн үндэсний комиссоос өгсөн байна. Ингээд гадаад улсаас ирж байгаа иргэд болон Бээжин хотод байнга оршин суугчид иргэд бол гэртээ аль эсвэл тусгаалan бэлтгэсэн байруудад 14 хоногийн туршид өөрийгөө хянаж ажиглана. Харин богино хугацаагаар тус улсад зорчин ирсэн гадаадын иргэд зөвхөн тусгаалan нэр заасан зочид буудлуудад байрлах боломжтой. Коронавирусын шинжилгээнд хамрагдах зайлшгүй шаардлагатай. Шинжилгээнд хамрагдахаас өмнө зочид буудлаас гадагшаа гарах хөдөлгөөнийг мөн хориглох ийм шаардлагуудыг гадаадын төр зорчин явж байгаа иргэдэд тавьж байгаа юм байна. Мөн энэ үйл ажиллагаагаа үр дүнтэй хэрэгжүүлэх үүднээс Бээжин хотын олон улсын нисэх онгоцны буудлаас гадаадын иргэдийг тусгаалan бэлтгэсэн байрууд болон зочид буудлал руу тээвэрлэх нийтийн тээврийн асуудлыг бүр мөсөн цогцоор нь шийдвэрлэж байгаа юм байна. Энэ арга хэмжээг авч хэрэгжүүлэхээс өмнө бол тус улсын хувьд бол яг Бээжин хотын хувьд зөвхөн өндөр эрсдэлтэйгээр тодорхойлсон бусад тэр улсуудаас ирсэн зорчигчдод бол энэ 20 цэрийн арга хэмжээг авч ирсэн бол улс орнуудыг ялгалгүйгээр гаднаас ирж байгаа бүх зорчигчдод дээрх хязгаарлалтын арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх ийм шийдвэр гаргасан байна. Дэлхийн бусад улс орнуудад ч гэсэн хязгаарлалтын арга хэмжээгээ өргөтгөж байгааг түрүүн хэлсэн. Тухайлах юм бол энэ Панам, Дан зэрэг улсуудад бол сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг хаасан байна. Итали улсад бол бүрэн хаасан үндэсний хэмжээнд хязгаарлалт хэрэгжиж байгааг та бүхэн мэдэж байгаа. Сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг хаасан хугацаагаа мөн 4-р сарын 3 хүртэл сунгасан байгаа. Зарим улсуудад визийг өмнө нь олгосон визээ төлөвлөзүүлэх, цуцлах, шинээр виз олохгүй байх гэх мэтчлэнгийн хязгаарлалтын арга хэмжээнүүдийг өргөжүүлэн авч хэрэгжүүлж байна. Баярлалаа. Манай улсын хувьд ч гэсэн Янжмаа даргын мэдээлэлд гарсан шиг бас өндөр эрсдэлтэй орноос ирсэн хүмүүсийг бол тусгаарлах ийм арга хэмжээнүүдийг бол авч ирсэн. Одоо бол бид ер нь бүх орноос ирсэн хүмүүсийг бас эрсдэлтэй гэж тооцсон тусгаарлах арга хэмжээ авах ийм шаардлагатай ийм арга хэмжээг авч эхэлсэн гэдгийг бас та бүхэнд хэлмээр байна. Ингээд эрүүл мэндийн яам болон эрүүл мэндийн байгууллагаас эмнэлгийн тусламжийн чиглэлээр ямар арга хэмжээгээ авч байгаа талаар эмнэлгийн тусламжийн газрын дарга буян жаргал та бүхэнд мэдээлэл хийнэ. Энэ ажиллахгүй юм уу? Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Манай тусгаарлан ажиглах байранд одоогоор бол 1249 сарын 1 сарын 9-ноос хойш 1248 хүн бол энд тусгаарлан ажиглагдсан байна. Өнөөдөр бид нар Батлан хамгаалах яамны цэргийн төв эмнэлэгт байгаа 65 хүнийг, Сэлэнг аймагт ажиглалтанд болон тусгаарлалтанд байгаа 8 хүнийг, Жаргалантай амны
совилолд байгаа. 23 хүнийг бол одоо энэ ажиглалтаас өнөөдөр бол тусгаарлана. Би эрүүл мэндийн байдал сайн байгаа. Ямар нэгэн зовир өөрчлөлт бол тухайн иргэдэд бол илрээгүй байгаа. За ер нь тусгаарлаа ажиглалтанд байгаа хүмүүсийн биеийн байдал бол хэвийн ямар нэгэн зовир байхгүй, энэ тайван байгаа. За бид тодорхой бас эмэгтэйчүүдийн тусламж үйлчилгээ хэрэгтэй, дотрын мэрэгжлийн тусламж үйлчилгээ хэрэгтэй байгаа иргэдэд төрөлцсөн мэрэгжлийн эмнэлгүүдээс эмч томилж ажиллуулж зөвлөгөөг өгч байгаа. За тусгаарлан ажиглах байрыг ажилуулж байгаа бүх байгууллагууд одоо хүүхэд чихрийн шижинтэй хүн тэнд илэгний хатвартай гэсэн ийм архаг өвчтөй байгаа. Гэхдээ ямар ч зовиргүй байгаа энэ иргэдэд бас тэр хоолны дэглэм баримтлах энэ чиглэлд нь бас дэмжлэг үзүүлээд яг тэр тохирсон хоолыг нь бэлтгэх энэ төр ажлыг бол хийгээ явж байгаа гэдгийг бол хэлье. За юуны Ховд аймгийн Булган сумын Ярантын бомтоор бол нэг гэр бүлийн 3 хүн орж ирсэн байгаа. За энэ хүмүүс бол Өвөр Монголын Бор Талаа аймгийн Англиг гэдэг суманд айлд нөгөө тухайн Өвөр Монголд хөл хорио тогтсон учраас тэр айлд бол байсан. Ингээ хөр хорио цуцлагдахад бол их орондоо бол ирсэн байгаа. За Ховд аймгийн онцгой комисс бол хоролдоод энэ гэр бүлийн энэ 3 хүнийг одоогоор бол аймгийн тэр Ярантын бомт дээрх гайлын одоо тэр 2 өрөө байранд бол тусгаарлаад ажиглаж байна. За энд бол энэ эрүүл мэндийн байгууллага, онцгой байдлын газар, цагдаагийн газрын хүмүүс бол энд бол одоо тусламж үйлчилгээг үзүүлээд ингээд байж байна. Тэнд байгаа 3 хүний биеийн байдал сайн ямар нэгэн өөрчлөлтгүй байгаа. За халдвар төвчин судлалын үндэсний төв дээр байгаа өвчтөн маань биеийн байдал хүндөвтөр байна. Энд бол гэхдээ амин үзүүлэлтүүд бол тогтвортой шинжилгээнүүдийг хийгээд эмчилгээ бол үргэлжлээд явж байгаа. Иргэн бол ямар нэгэн өгүүлэг одоо гомдол гаргасан зүйл байхгүй. Эмч нарынхаа одоо өгсөн зөвлөгөө зааврыг бол чанд биелүүлээд ингээд ажиллаж байна. За өчигдөр бид бол Монголын уламжилт анагаах ухааны одоо эрдэмтэн докторуудаа нийлж боловсруулсан энэ зааврыг бол эрүүл мэндийн сайд одоо эрдэмтэн докторууд маань бол хүлээлгэж өгсөн байгаа. За энэ дээрээ бол ажиллаад энийг бол тушаал болгож энэ Монголын уламжилт анагаах ухааны энэ түүхийн одоо туршлагаар боловсруулж гаргасан энэ сайхан зааврыг одоо батлахаар ингээд явж байна. Урд нь бас та бүхэн мэдж байгаа. Манай энэ уламжилт анагаах ухааны чиглэлээр ажиллаж байсан эрдэмтэд маань энэ зөвлөгөө өгч иргэдэд хандсан коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх ямар арга байна, энэ Монголын уламжилт аргуудынхаа талаар мэдээлэл өгчээснийг та бүхэн бол сайн мэдж байгаа. Бид энэ ажлаа бол үргэлжлүүлж байна. За мөн бид бас энэ олон улсын мэрэгжлийн нийгэмлэг холбоодуудтай холбоо хийж ажиллаж байна. Жишээ нь одоо энэ олон улсын бөөрийн нийгэмлэгээс хэрвээ бөөрийн эмгэгтэй хүн коронавирусын халдвараас одоо сэргийлэх хэрвээ энэ өвчин тусах юм бол өвөрмөцөөр ямар онцлогоо эмчилгээнд нь анхаарах зүйл байдгүй гэсэн энэ зөвлөмжийг бол энэ олон улсын нийгэмлэгүүдээс нь авч бас энийг өөрийнхөө боловсруулсан заавар журмандаа хэрхэн тусах вэ гэдэг асуудлыг бол ингээд шийдвэрлээд явж байна. За бүгд найрамдах Хятад ард улсын Ухаан хотод ажиллаж байгаа эмч мэрэгжилтнүүдтэй цахим хурлыг бол өнөөдөр 3 цагаас 4 цаг 30 минутын хооронд зохион байгуулахаар цагаа тохирсон бэлтгэл ажил бол бүрэн хангагдсан байгаа. За тусгай үүргийн онгоцыг явуулж одоо Монгол улсын иргэдээ авчрах энэ асуудал дээр бол ажлын хэсэг бол засгийн газрын түвшинд байгуулагдаад байж байгаа. За энд бол манай дэд сайд бол энэ ажлын хэсэгт бол ажиллаад явж байна. Баярлалаа. За энэ коронавирус халдварт буюу COVID-19 гарсан цагаас эхлэн одоо Монгол Улсын засгийн газар, улсын онцгой комисс, эрүүл мэндийн яам, мэрэгжлийн хяналт, цагдаагийн ерөнхий газар, онцгой байдлын ерөнхий газар гээд энэ бүх төрлийн байгууллагууд бол хоорондоо харилцсан уялдаатай хамтран ажиллаж байгаа. За ялангуяа Монгол Улсын одоо иргэд болон гадаадын иргэдийг улсын хилээр нэвтрүүлэх, жорччих, тэдгээрийн одоо орж ирж байгаа хүмүүсийн эрүүл мэндийг хянах ажлыг бол одоо улсын мэрэгжлийн хяналтын хэлийн мэрэгжлийн хяналт бол хариуцсан одоо бас ажиллаж байгаа. За нийтийн хэв журмыг одоо сахиулах ажлыг бол манай цагдаагийн ерөнхий газар хариуцсан ажиллаж байгаа. Тэгэхээр нийтийн хэв журам сахиулах талаараа одоо ямар арга хэмжээ авч байгаа талаар цагдаагийн ерөнхий газрын нийтийн хэв журмын сахиулах газрын дарга хурандаа Эрдэнэт та бүхэнд мэдээлэл хийнэ.
За та бүхэнд өнөөдөр за шинэ коронавирусын халдвар урьдчилан сэргийлэх бүхтгэлийн арга хэмжээг одоо холбогдох төрийн байгууллагууд авч хэрэгжүүлж байгаа. Ба энэ арга хэмжээний одоо явцад бас энэ төрлийн одоо тохиолдол бүртгэгдсэн нөхцөл байдал үүссэн. За дэлхийн улс орнд одоо шинэ коронавирусын халдварын тохиолдол бүртгэгдсэн. За 2020 оны 1-р сарын 9-ээс хойш одоо Монгол улсад нийт 934 хүнийг ажилтнанд авч 264 с жигтэй хүнийг тусгаарлан шинжилгээнд хамруулан хяналтаа ажилласан байна. За халдвар авсан байж үзэсгүй гэх дээр төрөлцөө одоо 264 хүний хавьтал харилцаанд орсон хүний одоо бүрийг тогтоох ажлыг бас цагдаагийн байгууллагаас авч хэрэгжүүлснээс одоо дүгнж үзвэл уг ажиллагааг хэрэгжүүлэхэд бас нийт төвөгтэй цаг хугацаа хөрөнгө хүч ихээр шаардсан ажил боловч одоо зайлшгүй одоо шуурхай хэрэгжүүлэх шаардлагатай арга хэмжээ гэдэг нь одоо нотлогдож байна. За тухайлбал халдвар авсан Франц улсын зөвхөн нэг иргэнтэй ойрын болон одоо дам байдлаар одоо харилцаанд орсон иргэдийг дам байдлаар харилцаанд орсон иргэдийг одоо өрсөлдсөн байдлаар тогтоох ажиллагаа явуулахад уг хүн одоо 300 гаруй хүнтэй ямар нэгэн байдлаар харилцаанд орсон болох нь одоо тогтоогдсон байгаа. За зөвхөн энэ хүү тоон үзүүлэлт нь одоо халдвар авсан хүний тоо өссөн тохиолдолд одоо Монгол улс за ард иргэдэд бас маань орчуулах эрсдэл аюул одоо аюулын хэмжээнд хүрч болохыг одоо харуулж байгаа юм аа. За цагдаагийн байгууллагаас одоо энэ авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээтэй холбогдуулаад одоо зайлшгүй хэд хэдэн зүйлийг бас анхаарал сэрэмжлүүлж өгөх зүйтэй баха. За гадаадын хөрөнгө оруулалтаа за гадаадын мэрэгчлэлтэн иргэдийг одоо ажилуулдаг одоо энэ уул уурхай бусад салбарт үйл ажиллагаа эрхэлдэг аж ахуйн нэгж байгууллагууд одоо гадаад улс орноос ирсэн одоо ажилтан мэрэгчлэлтэн зочд төлөөлөгчдийг одоо холбогдох мэрэгжлийн байгууллагаас өгсөн зөвлөмжийн дагуу тодорхой хугацаанд одоо бүрэн хариуцж одоо тусгаарлах альва хэлбэрээр одоо бусдаа одоо харилцаанд оруулахгүй байх одоо боломжтой бүхий л урьдчилан сэргийлэх арга хэмжээг одоо авч нийгмийн хариуцлагаа бас хөндрөжүүлэх нь зөв баха. За мөн аялал жуулчлалын шугамар хийж байгаа гадаад иргэд за тэдгээрийг одоо зочд буудлуудад байрлуулж байгаа зочд буудлуудын бас ажилтаа холбоогчдын эрүүл мэнд аюулгүй байдлыг хамгаалах за тэнд ирж байгаа гадаад иргэдэд одоо тэр асуумжид заасан зөвлөмжийн дагуу одоо тодорхой хугацаанд тусгаарлах за холбогдох эрүүл мэндийн байгууллагаас зөвлөгөө тусламжийг авч одоо хэрэгжүүлэх ийм шаардлагатай байна. Мөн дээрээс нь одоо манай Монгол улсын иргэд гадаадад зорчоод ирж байгаа. За энэ ирсэн тохиолдолд одоо иргэд өөрсдөө бас сайн дураар одоо тусгаарлах за ах トゥ хамаатан садантайгаа одоо ямар нэгэн байдлаар харилцаанд орохгүй байхад бас анхаарах холбогдох байгууллагаас одоо өгсөн зөвлөмжийг бас хэрэгжүүлж ажиллах нь зүйтэй гэдгийг бас анхааруулж байна. За хүнс болон шатхууны одоо хомсдол орох асуудал бол байхгүй. Ийм учраас одоо ямар нэгэн байдлаар одоо бүлэг бөөгнөрл үүсэхгүй байхыг бас ард иргэдэд бас анхааруулж байна. За За Эрдэнэт хурандад баярлалаа. Тэгээ манай олон нийт бол бас эрүүл мэндийн байгууллага холбогдох мэрэгжлийн байгууллагад өгч байгаа зөвлөгөө зөвлөмжийг дагах ялангуяа манай улсад одоо үйл ажиллагаа явуулж байгаа гадаадын одоо хүмүүсийг ажилуулж байгаа энэ байгууллага бол Монгол улсынхаа хууль дүрмд одоо захирагдан ажиллах ялангуяа ирсэн иргэд манай бүх одоо өөрсдийн иргэд ч гэсэн эрүүл мэндийн байгууллагаас өгч байгаа зөвлөмжийг одоо маш сайн нягт чанд биелүүлэх ялангуяа одоо бид нар гадаад орноос ирж байгаа зорчигчид бол манай улсад бид нар олон удаа хэлсэн манай улсад халдвар одоо зөөвөрлөгдөж авчрах ийм өндөр эрсдэлтэй байгаа учраас энэ хүмүүс өөрсдийгөө гэртээ тусгаарлан ажиглалтанд байх за энэтэй холбоотойгоор эрүүл мэндийн яамд бол бүх төрлийн одоо зөвлөгөө мэдээлэл өгөх та бүхнийг хаашаа хандахын чиглүүлж өгөх утаснууд үн төлбөргүй одоо утаснууд ажиллаж байгаа. Ийм учраас эхний ээлжинд утсаар одоо хандаж зөвлөгөө авахыг бол бид нарт та бүхэндээ дахин хэлж байгаа. За ингээ халдвар төвчин судлалын үндэсний төвд одоо тусгаарлагдсан хүмүүсийн шинжилгээний байдал за биеийн байдал ямар байгаа талаар ерөнхий захирал нэмхүү та бүхэнд мэдээлэл хийнэ.
За сайн бацгаана уу та бүхэнд энэ өдрийн мэнд хүргье. За юуны түрүүнд Франц иргэнтэй холбоотой 126 хүний ойрын хавьтал бидэнд хянагж байгаа хүмүүсийн шинжилгээний хариу коронавирус илрээ гэдгийг одоо эхэлж мэдээлье. За 3 сарын 10-нд хөсөөдөд мөн бас 4 хүн тусгаарлагдсан шинжилгээнд орж хянагдсан. Тэнд бас коронавирус илрээгүй. За 3 сарын 11-нд халдвар төвчин судлалын үндэсний төвд 8 с жигтэй тохиолдолд тусгаарлагдаж тандал шинжилгээ хэмжээ үзлэг хяналтанд орцсон хянагдж байна. За 3 сарын 11-нд ажиглалтанд бага баян совилд 31, Бадрах энержи кемпэд 64, Дархан уул аймагт 1, Доронгов аймагт 35, Хинтээ аймагт 2, Орхон аймагт 11, Хөвсгөл аймагт 2, нийт 149 иргэнийг ажиглалтанд хяналтанд авсан байна. За Франц иргэний хувьд бол эмчилгээ хийгдэж байна. Давтан шинжилгээ, нарийн шинжилгээнүүдийг өнөө өглөө бас авсан. Хамгийн гол нь одоо сэтгэл санааны хувьд бас маш их тогтворгүй ийм депресс гэдэг чтэй бас санаа зовох энэ талдаа байна. Тэгээд бас өөрийн хүн лимчин энэ Монгол улсад бас ингэ зорж ирчээд ийм халдвартай болчлоо. Мөн одоо Францад энэ талаар ингээ Монгол халдвар тараас ингээ их яригдж байгаа. Гэх маягийн энэ хүний өөрийн сэтгэлийн одоо санаа зовох талаас маш их одоо ярьж сэтгэл нь жоохон тавгүй байгаа. Энэ талаас нь бол одоо манай яг эмчилж байгаа эмч бол тодорхой мэдээлэл өгж монголчууд бол одоо өөрийн чинь одоо ойлгож байгаа өвчтний хувьд бол энийг алинч улсад юу байгаа энэ агаар туслын замаар халддаг учраас ямар хувь хүний хариуцлагагүй зөвхөн өөрийн үйлдэлээр дамждаг, бэлгийн замаар дамждаг халдвар шиг тэгж одоо зөвхөн хувь хүнтэй холбоотой буруутай юм биш шүү дээ. Гэх зэргээр бол маш нарийн зөвлөгөө өгж ингэж ойлгуул тайвшруулж байгаа. Хүний хувьд бол одоо стресст нь санаа зовно гэдэг бол дархлын улам унгадаг. Дархал унснаар бол эмчилгээ үйлчилгээнд бол маш их нөлөө болдог. Бас сэтгэл санаагаар бас хамгийн гол эмчилгээний нэг хэсэг шүү дээ. Түрүүн бас дээр олон хоногийн өмнө ярьж хахад тэгжсэн одоо шинжилгээ хийлэхгүй мөртлөө дими ингээд санаа зовоод би тэгцэн болов ингэцэн болов гэд өөрийнхөө дими санаа стресстүүлээд явдаг тийм хүн бол айгүй их одоо ядардаг, хоёрдугаарт айгүй алдаа гаргадаг. Тэгээ хэрвээ одоо шинжилгээ ямар нэгэн онш шинжилгээ хийлгээд нарийн шинжилгээ хийгээд тэр өвчнийхөө тухай нэг бол байна, нэг бол байхгүй гэдгээ мэдээд чиглэл авсан хүн тайвшраад чиглэл зоригтой болоод мөн одоо сэтгэл санаа нь шулууддаг юм гэдэг шиг энэ хүн маань бол тэр тал сэтгэл санаа талыг нь бол нэлээд бас дэмжиж өгөхгүй бол энэ маш хурдан тардаг энэ муу мэдээнээс болж их стресссэн хувь хүн мэдээж өвчин хийсч ирдэг болохоос бас хамгаалж болох байсан боловч одоо тэр хүн алдсан дээр нь бол одоо энэ эмчилгээ, үйлчилгээ эдрийг бүгдийг хавсарч хийнэ. Тэгээ одоо манай эмчилгээ үйлчилгээнд бол найдаж байна. Би бол одоо ингээд танаар эмчилүүлэхэд одоо сэтгэл өндөр байна, итгэж байна гэж хэлсэн байна. Гадны улсууд ч айгүй их нарийн дэг журамтай бас сэтгэл санаа тэр өөрийн хүний эрхийн талаас айгүй их ярьдаг тийм биз дээ. Тэгэхээр одоо тэр анх тэр кемпэд очиод тусгаарлаад кемпэд очиж үзлэг хийгээд хот руу авч явах зэрэг ийм шийдвэр гаргаж явах үед бол тэр хүн бохимдож их дургуутсаж үл тоож одоо энэ өөрийнхоороо байсан. Одоо бол одоо манай эмчийн үнцэн мэдлэг чадвар тэр харьцаж байгаа харьцаа хандлага өөрийн одоо өөрт нь үйл явдал энэ биеийн байдлыг зөв ойлгуулж тайвшруулж байгаа байдал мөн одоо гадны мэдээллүүдийг бас хуваалцаж сайхан өөрийн хэлж ойлгуулж байгаа энэ бүхэнтэй нийцээд энэ хүн маань бол хүлээн зөвшөөрж одоо манай эмчийг хүндэтгэж одоо ингэж сайхан ажиллаж байгаа нь эмчилгээ үйлчилгээнд ч гэсэн маш их
ахиц дэвшиж болох юм аа гэдгийг бас хэлье. Тэгээд энэ хүнийхээ эрүүл мэндийг одоо өдөр шөнөгүй нягтлан хянж хонлоо. Тэгээд одоо цаашд бол нарийн эмчийн үйлчлэг хяналтанд ор байна. Өглөө нарийн шинжилгээнүүдийг давтан авсан. Мөн одоо түрүүн наашаа гарахын өмнө бол бас нөгөө уушгины эрентген гэж зөвхөн эрентгэнээр дахин уушгийн хянах ийм аппаратад оруулж байна гэсэн. Тэгээ бид бол ойр орхон дотор байгаа гол эмчилж байгаа хүмүүс маань чухал мэдээгээ тодорхой цагуудын одоо хуваараар товч мэдээ өгöd байгаа. Мэдээ цаг минутаар ямар нэгэн өөрчлөлт гарахгүй ч гэсэн мэдээг бол тогтмол өгнө. Хамгийн гол нь тэр хүн тайван мөн бас бидэнд итгэж биднийг одоо эмчилгээ үйлчилгээг хүлээн зөвшөөрч хамтран ажиллах нь өвчтөн эмч хоёрын хамтын ажиллагаагаар энэ эмчилгээний үр дүн гардаг юм аа гэдгийг бас хэлье. За ийм байна. За ингээд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас анхааруулсан байгаа. Хэдийгээр цар тахал одоо боллоо гэдэг нь энэ вирусыг хянах одоо чадваргүй, хянах аргагүй боллоо гэсэн үг биш. Харин бид нар авч байгаа үйл ажиллагаагаа улам эрчимжүүлэх одоо гэсэн ийм үг ээ. Ийм учраас энэ одоо асуудалд бас айдас хүйц одоо автах ийм одоо явдалгүй гэдгийг бас сануулсан байгаа. За манай хэвлэлийн хуралд бол бас дэлхийн дахин болон энэ коронавирус халдварын талаар мэдээлэлээс гадна мэрэгжлийн одоо эмч нар бол та бүхэнд бас зөвлөгөө өгдөг байгаа. За энэ удаагийн энэ зөвлөгөөнийг сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвийн захирал Насан Цэнгэл та бүхэнд өгнө. За сайн байцгаана уу. За энэ коронавирусын халдвараас шалтгаалаад нийт хүн амын дунд одоо сэтгэл түгших, айх, сандрах, бухимдах, сэтгэл тавгүй болох гэдэг ийм шинжүүд бол ажиглагдаж байгаа. За энэ бол сэтгэл зүйн хэвийн хариу урвал юм аа. За мөн одоо биеийн хувьд бол одоо даралт ихсэх, толгой өвдөх, нойр гүйдэх, амьсгаадах, зүрхний зохиол түргсэх гэсэн ийм шинжүүд бол гарч байгаа. За тэгэхээр энэ бол шийдвэрлэж болдог юм шинжээ. Энийг шийдвэрлэхгүй байх юм бол харин сэтгцийн тулгымцсан асуудалтай болж болдог юм аа. За тэгэхээр бидний одоо манай сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвөөс өгж байгаа юм зөвлөмж бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллага мөн бусад орны одоо эмнэлгийн байгууллагууд сэтгэл зүйн талаар өгж байгаа юм зөвлөгөө гэдгийг бас ойлгосоо гэдгийг хүсье. За юуны төрөнд эрүүл мэндийн яам болон одоо төрийн байгууллагуудын баттай, ноттой одоо мэдээлэл зөвлөмжийг дагах ёстой. За хоёрдугаарт нь сэтгэл санаагаа тайван байлгаж аль болохоор эерэг зүйлсийн талаар бас бодох ёстой. За гуравдугаарх нь одоогийн нөхцөл байдал өдөр тутмын амьдралаа зөв төлөвлөх шаардлагатай байгаа. За хамгийн чухал нь энэ дөрөвдүгээрт бол энэ COVID-19 халдварын талаарх буруу дашаа мэдээлэл. За үүнд бол авталгүйгээр за энэ сөрөг мэдээллийг бусад тараахгүй байхад бол илүү анхаарах шаардлагатай байгаа. За яагаад энийг хэлж яана гэхээр хүн одоо муу хоолунд идэх юм бол хүний гидс хотод хямардаг. Тэрнтэй ижилхэн дандаа муу мэдээ сонсож, үзэж, уншиж, тэрэндээ олон цагаар ингээд автагдаад байх юм бол тэр хүний одоо сэтгэл зүй өвдөж хямардаг юм аа. Тийм учраас энэс урьдчилан сэргийлэх шаардлагатай байгаа. Тэгээд аль болохоор энийг өөрөө мэдэрч, өөрөө шийдвэрлэх. Шийдвэрлэж чадахгүй бол гэр бүлийнхаа одоо хэн нэгэнтэй зөвлөлдөх, ярилцах, уцаа зөвлөгөө авах шаардлагатай байгаа. За мөн одоо амьдралаа зөв төлөвлөхийн тулд бол одоо стресс тайлах бүх аргуудыг хэрэглэж болно. Одоо хөгжим сонсох, за одоо ном сонин унших, хамгийн гол нь гэр бүлдээ амь харилцаа үүсгэх ийм байдлууд бол хамгийн шаардлагатай байгаа. За тэгээд сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв дээр 1802 гэсэн 24 цагийн утас бол ажиллаж байгаа. За энэ утсан дээр бол сүүлийн одоо 7 хоногийн үзэхэд бол 40 гаруй хувь нь бол дандаа энэ коронавирусынтай холбоотой ийм мэдээллүүдэд авч байгаа. Мөн энд одоо сэтгэл санаа зовсон, шаналсан одоо яах вэ? Энэ байгууллагад үйлчлүүлж байсан гэх мэтчлэнгээр ийм одоо асуудал бол асууж байгаа. Тийм учраас бол энэ дээр бол энэ асуудал шийдэгдэх боломжтой гэдгийг хэлье гэж бодож байна. За тэгээ хамгийн гол нь одоо өөрийнхөө одоо хэвийн амьдралыг үргэлжлүүлэх хоолны дэглэм, нойрны дэглэм, тэгээ сэтгэл санаагаа тайван байлгахад бол илүү анхаарах ёстой гэдгийг хэлье гэж бодож байна. За баярлалаа. За Насан Цэнгэл захирал баярлалаа. За ингээд та бүхний сонирхсан асуултанд одоо хариулъя.
За Англи хүн нөгөө увсад тусгаарлагдсан гэж асуулаа. Тэрний шинжилгээний хариу наашаа явж байгаа. Энэ бас цаг хугацаатай маш холын одоо манай баруун өнцгөөс ирж байна. За тэр хүнд бол зөвлөгөө өгөөд тэр хүнд ямар ч шинж тэмдэг илрээгүй тухайн одоо хэсэгт нь ажиглалтанд оруулсан байгаа. За ойрын хавьтлуудын шинжилгээ хамруулах тусгаарлах ажил бол үргэлжилж байгаа. Тэгэхээр энийг бол одоо нарийн тоо хэлэхгүй ч гэсэн энд бол бид нар цаг алдахгүй үргэлжлүүлээд хүмүүсээ авч шинжилгээнд хамруулж хяналтанд оруулж байна. Энэний тоо бол тэгээд маргааш бид нар нэгтгэхэд та бүхэндээ мэдээ өгнө. Хамгийн гол нь эхний ээлжинд бол ойрын хавьталгээд энэ 126 хүний түрүүн бас гарцсан шинжилгээнүүдийн хариу одоо бас бидэнд бас эерэг сайхан мэдээ болж цаашд ажиллах одоо чиглэл одоо зураг тодорхой болж байна. Тэгээ бас мөн одоо тэр Дорноговоос ирсэн эхний шинжилгээнүүдэд бас сөрөг буюу илрээгүй нь бас хамгийн гол хоёр чухал хэсгээс одоо Улаанбаатар хот орчим мөн одоо тэр хөдөө орон нутаг кемп хамгийн ойрхон байсан улсуудын төлөөллөөс авсан шинжилгээний хариу нь одоо сөрөг буюу илрээгүй нь бидний сэтгэлийг бас нэлээд одоо тайвшруулж байна, амрааж байна. Мөн цаашаа бид нар энийг хяналтаа бол содруулахгүй хянж одоо дуусгахын төлөө эмчнэр маань цаг наргүй ажиллаж байна. Тэрийг бол эмчнэр болон манай халдвар судлалынхан бол тохиролцоод яг одоо бүр дүрэн бол байна л да давтан одоо тэдэд давна гэсэн. Тэгвэл тэр чинь хүн болгон адилгүй хүлэг болгон жороогүй гэдэг шиг тэр юмн дээр бид нар дандаа анализ дүгнэлт хийж тэр өвчтөн дээр харьцаж амьд одоо ингэж ажиллаж байгаа учраас тэр шийдвэрийг эмч лабораторийн улсууд мөн клиникийн эмчтэр нөгөө тандалт судалгаа гэдэг эмнэлгийн цагдаагийн хүн эдгэрэл шийднэ. Тэрнээс зүгээр хотлоос ингээд тэрийг тэгнэ, энийг ингэнэ гэж одоо мухар тийм хатуу хайрцагт орсон юм шиг бодлого явуулахгүй хамгийн гол нь амьд ажил дээрээ тухайн нөхцөл байдлыг маш сайн мэдрэмжтэй дүгнэж, зөв мэдлэг чадвараа гаргаж ингэж уялдаа холбоо сайтай одоо ажиллах нь хамгийн чухал байгаа. Тэгээ саяын хэлдгээр тэр иргэний сэтгэл иргэн гэдэг бол бас бидний сэтгэлийг нааша маш сайхан одоо дээшлүүллээ эмч бидний. Яагаад гэвэл энэ чинь хүний ирэх гээд тэнд ч очиж эмчлүүлэн тийшээ ч явна энтергээд явах юм бол одоо энэ эмчилгээ үйлчилгээний үр дүнд маш төвөгтэй. Тэгэхээр манай эмчид итгэж ингэж найдаж сэтгэлээ нээн одоо үнэхээр тэр хүнийг сайн юм байна гэдгийг тэр хүн эмч нь өөрийнхөө төлөө маш нарийн хянж эмзэглэж байгаа энэ эмзэг үедээ ингэж шийдвэр гаргаж үгээ хэлж байгаа нь бол эмчнэр бидэрт бол маш их тийм давуу тал болж байгаа гэж хэлье. Тийм яриач гарсан. Тэгтээ тэр өвчтөнч бас өөрөө тиймэрхүү санаа тавьсан боловч одоо ингээд доктортой эндээ одоо эмчлүүлэх нь зүйтэй гэдэг энэ санаа сэтгэл нь шулуурсан байгаа нь бол бидэнд бол хамгийн одоо зөв хувилбар юм аа. Давхар зүйн одоо өвчтний биеийн байдлаас гадна ер нь ямар үед шинжилгээ хийх, ямар үед давтан хийх, за ямар үед бол тэр хүн одоо илүү халдвар тараадаг гэдэг нь бол баг шинжилгээ ухааны үндэстэй ийм арга хэмжээг бид нар авдаг. За нэгдүгээрт нь бол давхар зүйн одоо үндэслэл, давхар зүйн байдлаа, давхар зүйн судалгааны дүнд үндэслэн. За хоёрдугаарт нь бол одоо эмгэг зам буюу клиникийн шинж тэмдэгт. За гуравдугаарт нь бол одоо тэр хүмүүсийн хавьтлын одоо байдлаас бол шалтгаалж шинжилгээ, онцлогоо, үйлчилгээ бол хийгддэг. За ерөнхийдөө тухайн хүн ямар ч одоо энэ коронавирусын халдвар авсан хүн бол ханиаж найтаж байгаа яг гадагшаа одоо ингэж ил одоо задгаа ханиаж найтаж явах үедээ бол илүү одоо халдвар тараадаг. За бусад үед нь бол бас халдвар тараах хэмжээ бол харьцангуй одоо бага байдгаа гэдэг нь бол бас шинжилгээ ухааны үндэстэй мөн одоо олон оронд гарч байгаа энэ одоо давхар судлалын байдлаас бол ингэж одоо харагдаж байгаамаа. За ингээ баярлалаа, та бүхэнд маргааш энэ цагтаа уулзъя.